За сайн байцгаана уу? Сэтгүүлч та бүхнийхээ энэ өдрийн амгалан айлтгая. Өнөөдөр байгаль орчин хүн сэтгэл ажихан маань орооны гишүүд бид нэг хуулийн төслийг өргөн барьлаа. Энэ бол гаднаас импортоор орж ирж байгаа үнсний ногооны гайлийн татврыг 30% хөргөж дотоодын үйлдвэрлэлийг хамгаалах ийм хуулийн төслийг өргөн барьж байгаа маа. Монгол улс нэгэн үе хүнсний ногоогоор 100% дотоодоосоо хангаж ирсэн. Өнөөдөр дөнгөж данган 40% хөрхтөө хөрөхгүй дотоодоосоо хангаж байгаа. Бусдын гаднаас чанаргүй ногоо Монголын зах зээлийг эзэж байгаа. Хүнсний ногооны гайлийн татврыг нэмэгдүүлж 30% болгож байгаа нь зөвхөн хэдэн ногоочдын эрх ашиг шээ. Мөн гадагшаа урсж байгаа валютыг багсгах хаах асууд биш. Энэ бол Монгол хүний эрүүл байх, амьд явах нөхцөл байдлаа холбоотой асуудал юм аа. Яагаад гэвэл манад орж иж байгаа хүнсийн ногоо бол ялангуяа урд хөрсөөс орж ирдэг чанарын баталгаагүй. Мэргэжлийн хялтын гадар энэ мэдгэж байгаагаар газар тариалангийн 70-80 төрлийн гэрбсэд пестицид байдаг, хор байдаг, газар тариаланд хэргэлдэг. Үүнээс дөнгөж 4-5-ны мэрэгжлийн ялтын газар одоо хян шалгаж чаддаг. Бэлсэд нь байвал шүүд. Бусдын нь бол хян чаддаггүй. Ийм учраас энэ олон хилийн бомбтар хяналтгүй одоо чанарын баталгаагүй хиймэн хортой хүнсийн ногоо орж ирж байна гэсэн үг. Монгол улс одоо 30 жилийн өмнө дотоодосоо хүнсийн ногоо хангаж байсан. Өнөөдөр Монголын олон олон газар тайлан компаниуд гачуурт шимт урц гэдэг зэрэг томоохон компаниуд хүнсийн ногооны салбараас бүр гарч байна. Сэлэнг аймаг гэхэд 6000 гар ногоочтой байсан, өнөөдөр 3000 хөрхтэй өгөөтэй ногоочтой болсон. Энэ бол хүнсийн ногооны гайлийн татврыг нэмэгдүүлснээр бас ажлын байр бий болно, дотоодосоо чанартай ногоогоор хангах болно. Мөн хүмүүсийн одоо өдөр тутмын хэрэгцээндээ хүн болоод хүн чанартай хүнсний зүйл хэрэглэх ёстой шүү дээ. Чанартай дотоодын ногоогоор хангахдах юм боломж бүрдэх юм аа. Ийм учраас энэ хуулийн төслийг бол бас энэ хаврын шуулганаар шуурхаг гормоор хэлцэж явуулна. Тийм учраас манай ногоочд бас энэ жил тарих талбайгаа нэмэгдүүлж одоо ногоогоо сайн тарих хэрэгтэй гэдгийг бас уриалмаар байна. За сөхөл гүшүүн. Саа сайн байцхан уу тав хүнд нэмэгдүүлэх гүшүүлээ. За хүнс үдэ аж ахуй байгаль орчны байнгын орооны гүшүүд бид бүхэн өнөөдөр маш одоо чухал хуулийг өргөн барьсан гэж үзэж байгаа. За хүнсний аюулгүй байдал гэдэг бол үндэсний аюулгүй байдалтай шууд холбоотой асуудал гэдэгтэй тав хүн санал нэг байгаа хаа. За Монгол улс сүүлийн хэдэн жилүүдэд хор талдрын өвчлөлөөрөө дэлхийд эхний 3 байрт одоо байнга зогсож байгаа. Энэ юутай холбоотой вэ гэхээр л бидний одоо амьсгалж байгаагаар мэдж байгаа хоолнцтой шууд холбоотой. За 1927 онд Монгол улс дэлхийн худалдааны байгууллагад нэсэж орсон байдаг. А тэгэхдээ бодлогын хувьд алдаа гаргасан байдаг юм аа. За дээдлэл нь одоо 20% татварыг тавьж өгсөн байдаг. Энэ нь бол одоо Монгол ногооны одоо аюулгүй байдалд Монгол хүний одоо хэрэглээнд шууд нөлөөж ирсэн байдаг. За Монголын төр засаг дотоодынхоо хүнсээр ард иргэдэд одоо хангана гэсэн ийм одоо уриалга гаргаж зорилго тавиад ажиллаж байгаа. Монгол улсад мэрэгжилтэн боловс хүчин байна уу байна? Техник тоног төхөөрөмж байна уу байна? Шимт хөрсөн байна уу байна? Тэгэхээр бид бүхэн эргээд одоо хөрчвэйсэн амжилтаа одоо санаж эргээд одоо Монгол ногоогоор ард иргэдэд хангах иймэрхүү одоо бодлогыг зайлшгүй одоо хэрэгжүүлэх ёстой. Нөгөө талаар
Хөдөө аж ахуйн салбар дээр бас нэг шинжлэх реформ хийх зайлшгүй юм шаардлага гарч байгаа гэдэгт бол санал нэг байна. Тэгээд ховд уус завхан харханга Сэлэнг Төв аймаг Хинтви Дормдын одоо тарайланчд ногоочдоо одоо энэ жил ногоо цагаа сайн тариараа та бүхнийг одоо төр зэсэг бодлогоор одоо дэмжиж ажиллах баха гэдэгт бол итгэлтэй байна. За баярлалаа. Би түрүүн хэлсэн энэ импортын гайлын ногооны гайлын төв нэмэгдүүлж байгаа бол нэг хэсэг ногоочдын одоо эрх ашиг бишээ. Энэ хамгийн гол нь одоо чанаргүй ногоо маш их орж ирж байна. Чанарын баталгаагүй энийг мэрэгжлийн хяналт одоо хянаж чадахгүй байна. Ялангуяа урд төршийн ногоо бол өнөхөр чанарын баталгаагүй. Энийг бол Монгол төдийгүй дэлхий мэднэ. Төрүүн зөвхөн гэж хэлсэн өвчлөл ямар өндөр байна уу? Хор тавтрын өвчлөл, ходоод гэзс, нойр улчирхай, элэг цөсний өвчлөл маш өндөр байгаа Монгол улсад. Дэлхийд эхний 5 байрт тогтмол тавьж байгаа. Энэ бол тодорхой хувь нь бол энэ хүнсний аюулгүй байдалтай, хүнсний ногооны чанартай бас холбоотой гэж үзэж байгаа маа. Бид өмнө нь бол 100% хангаж байсан тэр боломжоос сэргээхийн төлөө энэ төрийн бодлогоор энэ татрыг нэмж байгаа юм гэдгийг ойлгоно л гэж байна. За альва гэрийн эзэгтэй та нарыг одоо чанарын баталгаатай ногоо 1100-1150 төгрөгөөр авах уу эсвэл чанаргүй хамаагүй одоо баталгаагүй ногоо 1000 төгрөгөөр авах уу гэвэл хинч эхний хөлбөрийн сонгон шүү дээ. Тэгэхээр энэ гайлын татврыг нэмэгдүүлж байгаа нь бол хуучин бол 15-аас 20% байсан юм. Тэгэхээр одоо 30% хөргөн гэдэг чинь 10-аас 15%-аар нэмэгдэж байна гэсэн үг. Төр зөөр магадгүй үн бол 10-аас 15% өсч болно. Эргээд хөрсөн дээрээ буурнаа. Эргээд хөрсөн дээрээ буулж Монгол ногоогоор дотоодоос хангасан үед зөвхөн чанартай баталгаатай хүнс ногоо хэрэглэх болно. Монгол ногоочд үнийн өрөвтийг нөлөө өгөх нь тань хэлээд байгаа Монгол хүнсний багтдаг гэдэг байлаа. Тэгэхээр одоо энэ төвчийг яхаар муу айлс одоо гаднаас ирж байгаа ногоо нь үнэн А энэ дээр бол юу бүх төрлийн ногооны татврыг нэмэгдүүлж байгаа биш. Монголд хамгийн одоо их хэрглэж байгаа гол тарьж байгаа нэг 6-аас 7 төрлийн ногоо. Төмс, байцаа, сонгон, луун, манжин, өгөрцөө, помидор гэсэн. А тэрнээс Монголд ургуулдгүй тийм ногоонуудыг бол татврыг нэмээгүй. Урах боломжтой урд нь Монголд хангаж ясан ийм ногоонуудын одоо татврыг нэмж байгаамаа. Тэгэхгүй бол энэ хөдөө аж ахуйн компаниуд энэ ногоочд тарихаа боллоо. Гачуур гэхэд бол тодорхой хэмжээний Монголын зах зээлийг бол хангадаг компани байсан та бүхэн мэдж байгаа. Сарын өмнө хүнсний ногооны зах зээлээс гарна гэдгийг бас одоо мэдгдсэн байгаа ш олон нийтийн хэвлэлээр. Хамгийн гол нь түрүүний хэлдгээр ногоочдын эрх бишээ. Энэ бол одоо үний эрүүл амд явах Монгол хүний эрүүл амд явах зүйлтэй сашгүй холбоотой төрийн бодлогын шийдвэр гэж ойлгож байна. Одоо энэ ер нь том бодлого зорилт ярьж байхад жижиг нэг шалтгаан тоочоод үүнээс ухрах бол боломжгүй л дээ. Би нэг жишээ хэлээ тав хүнд. Ховд аймгийн болон сумд өнөөдөр усан үзэм тарьж байгаа. Монголд ургадгүй л гэж хүмүүс бодно шүү дээ. Тэгэхээр ургуулж болдгийм бэ. Хий гэвэл арга нь олдно, хийх гэвэл шалтгаан олдно гэж.
Тэгэхээр бид бүхэн өөрсдийнхөө одоо эрүүл мэндийг хаач ирээдүг хамгаалахын тулд энэ шинжилгээг заашгүй хийх ёстой гэж бид бүхэн үзчихэ. За бид нэрт одоо туршлага байгаа, техник байгаа, шимт хөрс байгаа гэж төрүүлсэн. Боломж байхад бид нэр одоо гар нүдэд залхуурцлах ямар ч боломж. Энэ дээр нэг юм нэм хэлэхэд Монгол улс дэлхийн хулдааны байгууллагын эссэн Хятад Орос хоёр бол бас мөн адилхан эссэн байгаа. Гэхдээ Оросын одоо ногооны импортын татвар нь бол гаднаас оруулах татвар нь бол 40-50% байдаг. А Хятад бол бүр 0-65% гэж хөдөө аж ахуй дээр тавьчихсан. Дандаа тэр 60-65-50% татвар нь ийм өндөр байдаг. Ийм учраас Монголоос юм уу хоёр хөрш рүү ногоо их тариад экспортод гаргана гэсэн ямар ч боломж байхгүй. Манайх бол эрс баг 15-20% байсан энийг харин 30% болгож байгаа юм аа. Ер нь дэлхийн худалдааны байгууллага элсэн тэг гишүүн орнууд бол экспорт импортын татвар бол ойролцоо татвартай байх хэвээр. Энийг санаас нь бол тийм одоо бодлогоор зааж өгсөн байдаг. Гэтэл хоёр хөрш маань өндөр манайх бол татвар хэт бага байсан энийг бол тодорхой хэмжээгээр бас нэмэгдүүлж байгаа. За, за баярлалаа. Тэр хоёр төвөөр